Хотын шийдэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа та бүхэнд хүргэж байна. Нийслэл Улаанбаатар хотод энэ онд томоохон бүтээн байгуулалтын ажлууд өрнөж эхнээсээ хэрэгжин ашиглалтанд орсоор байлаа. Тухайлбал Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, дэд бүтцийн болон бусад хөгжлийн асуудлуудыг ижил тэнцвэртэй хангах үүднээс Азийн хөгжлийн банкны дэмжлэгтэйгээр хотын шин дэд төвүүдийг байгуулах ажил амжилттай хэрэгжиж байна. Үүний нэг нь нийслэлийн Баянгол дүүргийн 22 дугаар хороонд байрлах Баян хошуу дэд төвд 1000 м3 хүчин чадалтай усан санг өнгөрөгч 10 дугаар сарын дундуур хүлээлгэн өглөө. Хотын шин дэд төвүүдийг байгуулж байгаа. 6 дэд төвтэй болох ёстой. Саяхан энэ хүрээнд хийгдсэн Сэлэв дэд төвийн усан сангийн барилга байгууламжийн ажлыг бид бас сар гаруйхны өмнө ашиглалтанд хүлээж авсан. Өнөөдөр энэ Баян хошуу дэд төвийн 1000 км багтаамжтай нийтдээ одоо 3000 гаруй айл өрхийн 13000 иргэд орсон суугчдыг ус цэвэр ундны усаар хангах юм одоо боломжтой усан санг ашиглалтанд хүлээж авч байна. За энэний хамгийн гол одоо чухал ач холбогдол нь бол бидний гэр хорооллын өрхүүдийг орон сууцжуулах, барилгажуулах, за бас одоо орчны бохирдлыг бууруулах, айл өрхийн амьдрал орчныг сайжруулах, ая тухтай байлгах гэдэг энэ бодлогын хүрээнд хэрэгжиж байгаа томоохон төсөл хөтөлбөрүүдийн бүтээн байгуулалтын ажлууд, дэд бүтцийн ажлууд үе шаттай ингээд 2019 оны 4-р улиралд ашиглалтанд орж байгаа. Ингэснээр бид 2020 онд Улаанбаатар хотын орлогод нийцсэн орон сууцны хөтөлбөрүүдэд бодиттой хэрэгжүүлэх бас боломж нь бүрэн бүрдэж байгаа. Дээрх дэд төв ашиглалтанд орсноор Баян хошууны 3466 өрхийн 13163 иргэн ундны усны цэвэр усны их усүртэй болж эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах боломж ийхүү бүрдлээ. Мөн энэ онд хийгдэж буй томоохон бүтээн байгуулалтын ажлуудын нэг нь ашиглалтанд орсноос хойш 10 гаруй жил уурын зуухаар халж байсан Сонгон хайрхан дүүргийн 7 дугаар хороонд байрлах Хилчин хотхныг төвийн дулаанд бүрэн холбосон үйл явдал боллоо. Нийслэлийн цэг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхан өнгөрөгч 5 дугаар сард тус хотхны иргэд оршин суугчдтай уулзах үеэрээ Баян хошуу Сэлэв дэд төвийн төслийн хүрээнд Хилчин хотхныг дулааны шугамд холбох ажлыг эхлүүлж удахгүй ажил хэрэг болгоно гэж байсан нь ийхүү хэрэгжиж 10 дугаар сарын эхээр ашиглалтанд оруулаад байна. Тус бүтээн байгуулалтын ажил нь нийслэлийн төсөв, Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банк болон гэр хорооллыг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төслийн санхүүжилтээр хийгдлээ. Засгийн газар нийслэлийн бодлого шийдвэрийг хэрэгжүүлэхэд энэ одоо ажил болгох бодиттой юмд оруулж жилдээ 7000 бараг одоо зарим жил бол 100000 тонн ус төлдөг. 100000 тонн ус төлнө гэдэг нь тэр хэмжээгээр энэ орчны бохирдол, агарын бохирдол, эндээс одоо нийс төлөвлөс хог хэмжээний ажил төвөрлөх, агаарт нэгдэх, бужигнах гэдэг амсгалж байгаа алхаж байгаа газар болгонтой эрсдэлтэй байдаг ус учраас одоо энэ байдлыг өөрчлөгдөж агаар орчны бохирдлыг оруулахад бол бас өөртөө хүмүүст оруулж байгаа. Тэгээ энэ одоо бас ажлын хийж хэрэгжүүлэх хугацаанд хүлээцтэй хандж ирсэн иргэд орчин суугчдад болдгоо хангалтч бодохныхоо иргэд орчин суугчдад ойлгоход бас нийслэлийн хавьтуудаас талхлаа илэрхийлэх гэж бодож байна. Бас энэ хэмжээний ажлыг хийхэд цаг хугацаас шаарддаг тэрийг бас хүлээцтэй харж хандаж хүлээж байна гэдэг бол бас амар гэж байна. Нийслэлийн иргэд орчин суугчдад бид орон сууцнд хамруулах, ногоон орон сууцны төслөлтийг хэрэгжүүлэх, шинэ хотын дэд төвүүдэд байгуулах ажил бас энэ төслөлтийн хүрээнд хэрэгжиж энэ нэг хэсэг нь Хилчин хотхонд байгаа. Тэгээд дэд төвийн Баян хошуу дэд төвийн бас одоо хэсэгт орж байгаа юм. Тэгээд төслөлтийн хүрээнд бид нар маш олон одоо ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа та бүхэн байна бас мэдээлэл хэрэгслээр мэдээлэл авч байгаа. Энэ одоо ашиглалтанд орсноор бас 227 дугаар 763 за 78 дугаар цэцэрлэг 73 дугаар сургууль 3 дугаар одоо хангалтаар гэдэг энэ одоо үйлчлэгээний байгууллага сургууль цэцэрлэгийн байгууллага бас төвийн эрчим хүчинд холбогдож байгаа. Сонгон хайрхан дүүргийн 720 өрх 3500 гаруй оршин суугчтай Хилчин хотхныг халаахын тулд өвөлдөө 3 уурын зууханд 7000 тонн нүүрс төлдөг байсан.
Хотхныг төвлөрсөн дулаанд холбосноор 7,000 тонн түүхийн өрсний хэрэглээ үгүй болж агаарын бохирдлын эсрэг авсан томоохон арга хэмжээ боллоо. Түүнчлэн Хилчин хотхон төвлөрсөн дулаанд холбогдсноор тус дүүргийн 227, 163, 78 дугаар цэцэрлэг, 76 дугаар сургууль, дүүргийн эрүүл мэндийн 3 дугаар амбулатори зэрэг хэд хэдэн барилга төвийн дулаанд холбогдсон юм. Монгол улсын анхны аж үйлдвэрийн голомт Налайхын их хуурхай 1957 онд ашиглалтанд орсноор нийслэлчүүдийг тасралтгүй 70 гаруй жил элч дулаанаар хангаж улс их орныхоо их бүтээн байгуулалтанд үнэтэй хувь нэмрээ оруулж уурхай түшсэн хөгжил цэцэглэж байсан газар. Бүгд найрамдах Монгол ард улс, бүгд найрамдагтад ард улсын засгийн газар хоорондын 1956 оны хэлэлцээрийн хүрээнд 1958-аас 1959 онд Гачууртын уулзуураас Налайх Чойрын уулзуур хүртэлх 20.9 км 2 игнэ 7 м өргөнтэй зорчих хэсэг бүхий цемент бетон хүчилттэй автозамыг бүгд найрамдагтад ард улсын зам барилгын компани барьж ашиглалтанд оруулж байсан төвхтэй. Гачууртын уулзуураас Налайх Чойрын уулзуур хүртэлх 20.9 км автозамыг 2 урсгалтай 4 игнэ автозам болгон өргөтгөж шинжилгээг 2015 онд улсын их хурлын нэгдсэн чуулганаар сойрхон баталсан байдаг. Сүүлийн хэдэн жил хүлээлт үүсгэж байсан уг автозамын бүтээн байгуулалтын ажлыг бүгд найрамдагтад ард улсын засгийн газрын хөнгөлөлттэй зээлийн нөхцлөөр энэ оны 4-р сарын 20-ны өдрөөс эрчимтэй эхлүүлэн шаргуу ажилласаар автозамын үндсэн хөдөлгөөнийг 11-р сарын 4-ний өдөр нээлээ. Ингээд улсын маань нийслэл Улаанбаатар хотод хөгжил дэвчээд бас нэгэн том бүтээн байгуулалтын ажил ингээд хийгдэж хэрэгжиж байгаад баяртай байна. Энэ замыг барьж байгуулсан бүх хамт олонд энэ ажлыг удирдсан бүх албан тушаалтнуудад дахин талархал илэрхийлье. Алтан шаргал зам нь болон үлдээтэй сайхан байх болтугай. Налайх чиглэлийн шинэ автозам бол Монгол улсын төвийн бүсийн автозамын сүлжээг өргөтгөж, замын хөдөлгөөний нэвтрүүлэх чадвар, аюулгүй байдлыг нэмэгдүүлсэн, автозамын түгжрэл, агаарын бохирдлыг бууруулан, зорчигчдын аюулгүй тав тухтай зорчих нөхцөлийг хангаж байна. Мөн Босоо Тэнхлэгийн автозам буюу Алтан булаг Улаанбаатар замын үүд чиглэлийн автозамын транзит ачаа тээврийг нэвтрэн өнгөрүүлэх чадварыг дээшлүүлж буй олон талын ач холбогдолтой хөгжлийн зам нээгдлээ гэдгийг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхан энэ үеэр тодотхон хэлсэн юм. Уул гол дээгүүр баригдсан 4 игнэ 280 м хамгийн сүүлийн үеийн барилга байгууламж гүүрэн байгууламжийн технологиор баригдсан энэ сайхан гүүр бүхий 20.9 км замын болтой бас ашиглах энэ боломж нь зөвхөн автозамын нийслэл дүүргүүдийн хоорондын хэрэгцээг хангаж зогсохгүй энэ бол хөгжлийн зам гэж ойлгож байна. Зүүн болон зүүн өмнөд бүсийг олж байгаа. Хоёр хөрш Орос Монгол хоёр хөрсийг олж байгаа. Ачаа тээврийн хэрэглэлтийг нэмэгдүүлэн эдийн засгийн хэрэглэлтийг бас сайжруулна. Нийслэлчүүдийн хувьд бол бас орлоготой, ашигтай, ажилтай амьдрахын боломжийг бүрдүүлж байгаа. Ажлын байрны замаа гэж ойлгож байгаа. Ирэх хавраас 4 см асфальтын хүчилт нэмж хийх бөгөөд явган хүний дугуйн замыг 2020 оны 7 дугаар сарын 1-ний өдөр бүрэн дуусгахаар төлөвлөж байгаагаа албаны хүмүүс хэллээ. Гүйцэтгэл ер нь 80% гэж тооцож болно. Ирэх жил бол өнгө хүчилт явна. Явган зам, дугуйн зам хажуугаар нь явна. Хамгаалтын тууцсан хайс ажиллагаа явах юм. Тэр нь бол ирэх хавар хийгдэх ажил. За зам бол болцооны даацын зам байгаа. Одоо 100 тонны автомашин явахад болцоотой ийм зам байгаа. Гэхдээ энэ зам маань одоо Улаанбаатар хотын транзит тээврийг одоо хойд хөршөөс маань урд хөршөөс маань хойд хөрш рүү одоо транзит замын маань нэг хэсэг шүү дээ. Тэр бол энэ дээр замын даа аюулгүй байдлыг бүрэн хангасан зам. Бүрэн дууссан үед бол яг аюулгүй ийм зам болноо. Замын гүйцэтгэгчээр Санхода Limited Corporation ажиллаж 4 игнэ зорчих хэсэгтээ явган хүний 5 гүүр 7 байршилд нийтийн тээврийн зогсоол бүхий ус зайлуулах хоолой түүнчлэн эсрэг урсгалын машины гэрэлд гэлбхаас сэргийлсэн 6 см өндөр хашлагтай 3 цэгт хяналтын камер хурд хэмжигчийг байршуулжээ. Ийхүү богино хугацаанд товлсон цагта 50 гаруй жилийн дараа томоохон бүтээн байгуулалтын ажлын ард гарч зам дагсан хөгжлийн эхлэлийг тавилаа.
Нийслэлийн иргэдийг орон сууцчлуулах ажлын хүрээнд түрээсийн орон сууцны талаар авах арга хэмжээний тухай Монгол Улсын засгийн газрын 2019 оны 223 дугаар тогтоол 972 айлын орон сууцнд иргэдийг хамруулах тухай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн мөн энэ оны 115 дугаар тогтоолыг батлан гаргасан. Уг тогтоолоор буян тухай 2 хорооллын 972 айлын түрээсийн орон сууцнд зорилтод 8 бүлгийн иргэдийг хамруулахаар шийдвэрлэн орон сууцны 30%-ийг энгийн түрээсээр 30%-ийг 5 жилийн хугацаанд түрээслээд өмчлөх хэлбэрээр үлдсэн 40%-ийг газар чөлөөлөлтөнд орсон иргэдийг орон сууцчлуулах ажил зохион байгуулагдсан юм. Тийхүү орон сууцнд хамрагдах иргэдийн бүртгэл шилэн цахим хэлбэрээр явагдаж өнгөрөгч 10 дугаар сарын 15-ны өдөр шалгарсан 580 өрх орон сууцны батламжаа гардлаа. Энэ угаасаа сонгон шалгуулалт нь зөв шударга үнэн явсан. Одоо юу юм бэ? Одоо иймэрхүү улсад одоо бид манайд ийм олон хөлтэй улсад тэнцсэн байна. Одоо бид нар чинь бас яг ингээд урьдчилгаа мөнгө бүрдүүлээд яхад олон хөлтөөс дэшээ гарахгүй байгаа шүү дээ. Гэрт тэмдэрдэг байсан. Тэ. Тэгээд одоо сонгон шалгалтанд тэнцсэн байна гэдэг зүйлийг үлээж аваад гэр бүлээр яаж хүлээж авсан? Бүүн баяр болж байгаа. Уцаар мэдгэцэн. Тэгээд одоо тэнцсэн байна гэж янгот хоёулаа бүүн юм болж байгаа гэж баярлалаа. Буян тухай 2 хорооллын 972 айлын орон сууцны 40%-ийг газар чөлөөлөлтөнд зориулахаар тогтоосны дагуу нийслэлийн орон сууцны корпорац Улаанбаатар хотын агаар, хөрсө, орчны бохирдлыг бууруулах зорилтын хүрээнд орон сууцны олон төрөл хэлбэрийг хөгжүүлэх зарчмаар газар чөлөөлөлтийн ажлыг зохион байгуулж эхлээд байна. Уг ажлын хүрээнд нийслэлийн 6 дэд төв гэр хорооллын газрыг дахин зохион байгуулан барилгажуулах төслийн хэд хэдэн байршлын нийт 1216 га газрын 20477 нэгж талбарт өртөх иргэд дээрх төсөлд хамрагдах боломж бүрдлээ. Газраа чөлөөлөхдөө бол энэ тэнд 1-2-оор бол аль чөлөөлөхгүй. За иргэд бол нэгдэн 100% нэгдээд одоо өлийн зөвшөөрөөд санал нэгдээд хамгийн багадаа 4 га талбарт нэгдсэн иргэд бол ноосгод санал өгснөөр бид нар бол тухайн байршил дээр үнэлгээ хийлгэх. За газар орон сууцаар чөлөөлөхөд хэрхэн чөлөөлөх үү гэдэг дээр ажиллана. За ингээд үрх бүртээ мэдээж гэрээ байгуулна. За ингээд үүнийхээ үнцэн дээр ингээд орон сууцаар чөлөөлнө. Хамгийн гол нь яагаад ингэж чөлөөлж байгаа гэхээр бид нар хороолол хотхон хэлбэрээр энэ одоо дахин төлөлтийг хийхгүй бол ерөөсөө явахгүй байна, болохгүй байна гэдэг бол өнөөдөр тодорхой хүн болго хараад мэдж байгаа. Нэг талдаа нөгөө талдаа иргэд маань энэ газраа чөлөөлчөө дараа нь хүлээж байгаа байранд орно гэхэд бол ихтгэл үнэмшилт хүрхээ болцсон. Маш олон иргэд хохирсон байж байна. Одоо ч бас хохирсон иргэд байсаар л байна. Тэгэхээр эхлээд бид нар газраа чөлөөлчөөд газраа чөлөөлөхдөө тухайн иргэдийг бас шууд орон сууцнд хамруулах хэлбэрээр орон сууцтай болох зорилгоор газрын чөлөөлөлт. Тэгээд тэр 4 гад дээр бид нар бүх төлөвлөлтөө хийм. Сургууль цэцэрлэг, зам, дид үтц ингээд ногоон байгууламжтай ингээд тэр яг энэ бүх төлөвлөсөн тэр 4 гад дээр орон сууц барилгажуулах ажлаа эхлүүлнэ. Орлогод нийцсэн орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд нийслэлийн орон сууцны корпорац 2-оос 16 давхар түрээсийн орон сууцны барилгуудыг Баян хошуу, Цайз, буян тухай зэрэг байршлуудад барьж эхлээд байгаа юм. Ирэх хавраас 3500-аас 100000 айлыг орлогод нь нийцүүлэн орон сууцчлуулахаар бэлтгэл ажлаа хангаж эхлээд байна. Нийслэлийн орон сууцны корпорацаас иргэдийн ая тухтай эко орчинд амьдарч ажиллах нөхцөлийг бүрдүүлэхийг зорж байна. Яг ингэснээр бол яг хорооллын төлөвлөлт, яг үндсэндээ хотын төлөвлөлт, хорооллын төлөвлөлт бол яг төгжрөлгүй бүх асуудлыг шийдсэн байдлаар нь болгож байгаа. За энэ дотор цаашлаад маш олон төрлийн юмнууд явагдана. Жишээ нь тэнцээ ажлын байрыг ямар хэрхэн хадгалах уу, тийм ээ? Жишээ нь одоо юу гэдэг авто худалдааны зохицлоор орчин байдаг юм уу, эсвэл модны зах гэдэг юм уу, үндэсний захтай юм уу, тийм ийм орчин байх юм бол бид нар тэр ажлын байрыг буцаагаад тэр ажлын байрыг яаж хадгалах вэ? Өшөө сайжруулж яаж хадгалах вэ гэдэг шийдэл рүү хүрэлж яашаа үргэлжилж явна. Нэг өсөндөө асуудлыг цогцоор нь шийдэж явахыг зорж байгаа. За ингээд энэ дотор бол мэдээж сургууль, нийгмийн шинж чанартай сургууль цэцэрлэг болон бусад асуудлууд орж ирж байгаа бол үргэлжлээд одоо нэг ажлын байргаад бусад асуудлууд нь бас давхар шийдэгдэхээр ингээд зорж байгаа.
Улаанбаатар хотыг тогтвортой хөгжүүлэх бодлогын нэг томоохон ажлын хэсэг бол иргэдийн аюулгүй тайван орчинг бүрдүүлэх ажил шатараалан хийгцээр байна. Улаанбаатар хот 2020 онд стандарттай байх чиглэлийг тодорхойлсон хот байх ёстой хэмээн иргэдийн эрүүл ая тухтай амьдрах орчны аюулгүй байдлыг хангах зорилгоор энэ оны 5 дугаар сард хотын стандарт орчны аюулгүй байдлын хяналт зохицуулалтын газрыг шинээр байгуулан үйл ажиллагаагаа явуулж эхлээд байгаа юм. Хот стандарт хэм хэмжээгүй явснаас барилга байгууламж болон өөр олон чиглэлийн асуудал орхигдсоор ирсний нэг нь хүүхдийн тоглоомын талбайн аюулгүй байдлын орчин юм. Нийслэлийн 9 дүүрэгт хүүхдийн аюулгүй байдлыг алдагдуулж байгаа стандарт норм дүрмийг мөрдөж хийгдээгүй 301 байршилд тоглоомын талбай байгааг судалгаагаар гаргажээ. Эдгээр асуудлыг арилгуулж хүүхдэд аюул учруулж болзошгүй тоглоомыг засах шинжлэх ажлыг ирэх 5 дугаар сарын 1-ний дотор хийхээр төлөвлөж байна. Манай байгууллагаас одоо энэ хүүхдийн тоглоомын одоо гадаад орчны тогтчлол гэдэг энэ нь болохоор хүүхдийн тоглоомын талбайд одоо тавигдах ёстой шаардлагыг бичиг баримтыг одоо боловсруулсан байгаа. За тэгэхээр энэ яг хөө нийслэлийн одоо хөрөнгө оруулалттай орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа бүх ажлууд маань энэ шаардлагын дагуу одоо техникийн шаардлагыг тавигдана. Энэний дагуу одоо энэ шаардлагыг хангасан бүтээгдэхүүнийг одоо хүлээж авнаа. Тэгэхээр ирэхээр зэрэг нөгөө стандартын шаардлагыг хангагдаад ирэх юм байна. Боловсруулсан тохиомлоор бол зүгээр манай пэйж хуудас байгаа хотын стандарт орчны аюулгүй байдлын хэмжээ зохицуулалтын газар гэдэг фэйсбүүкийн пэйж хуудсан дээр одоо манай байгууллага гаргаж байгаа бичиг баримтууд үнэгүй тавигдж байгаа. Тэндээс одоо татаж аваад шууд хэрэглэх боломжтой. Хоёр дахь юм бол нөгөө одоо бид нэр ингээд тендер зарлах ч юм уу те ингээд нөгөө ажил зарлаж штэ одоо хувийн компани ч гэсэн өөрсдөө бас ажиллаа зарлаад тийм шалгаруулдаг те. Гэхдээ манай шаардлагын бичиг баримтыг хараад юу ийм байх хэрэгтэй гэсэн шаардлага өөрсдөө тодорхойлоод шаардлага хангасан төлөвлөлт тоглоом хийх нь гэсэн. Мөн хүүхдийн тоглоомын талбайд тавигдах техникийн шаардлагын бичиг баримтын эмэгтэглийг гаргаж байна. Цаашид хүүхдийн тоглоомын талбайд тавигдах техникийн шаардлагыг мөрдөж ажиллахыг шат шатны байгууллагууд нь ухамсарлах цаг болжээ. Жил ирэх тутам хүүхдийн тоглоомын талбайд бэртэж гэмтэх хүүхдийн тоо нэмэгцээр байгаа нь тоглоомын талбайн аюулгүй байдлын шаардлага хангагдахгүй байгааг тод харуулж байна. 2017 онд 619 хүүхэд, 2018 онд 1175 хүүхэд, 2019 оны 9-р сарын байдлаар 1449 хүүхэд тоглоомын талбайд гэмтсэний улмаас гэмтэл сохисуудлын үндэсний төвд хандан эмчлүүлсэн байна. Хүүхдийн тоглоомын талбайд одоо тавигдж байгаа стандартыг бидний нөгөө нэг арчлах, хамгаалах, тордох тэр нөгөө нэг үйл ажиллагаа маань ингээд хэрэгжихгүй байгаа байхгүй юу? Энэ маань болохоор хин хэнийг хэрэгжүүлэхээр ганцхан нөгөө тэрийг одоо хариуцж байгаа байгууллага биш те бас эцэг их одоо хавсран хамгаалагч нар мөн төрийн байгууллагууд бас энэ дээр анхаарал хандуулах хэрэгтэй. Дэлхийн өндөр хөгжилтэй орнууд хүүхдэд хандсан бүх зүйлсээ стандартчлан ягштал дагаж мөрдөн баримталдаг ажээ. Хотын стандарт орчны аюулгүй байдлын хяналт зохицуулалтын газраас хүүхдийн тоглоомын талбайн эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхээс тавих ерөнхий шаардлагыг Европ болон Америк нэгдсэн улсын стандартыг судалж үндэсний болон олон улсын стандартад нийцүүлэн боловсруулж туршлагыг нэвтрүүлэхээр зорин ажиллаж байна. Хэрвээ асран хамгаалагч нар нөгөө тавигдах хэвээр ийм байх хэвээр гэдгийг мэдчихвэл хариуцсан байгууллагад нь очиод энэ ийм байх хэрэгтэй байна. Тэгээч ингээч гэдэг шаардлага тавих хэрэгтэй. Яагаад гэвэл цементэн дээр хүүхдийн тоглоомын талбай тавьчихлаа. Энийг болохгүй гэдэг эцэг их мэдэхгүй байгаа байхгүй. Тийм учраас болохгүй штэ гэж хэлж чадахгүй. Энэ болдгоо маа гэдгийг стандарт дээр тавиад өгсөн байгаа. Тэгэхээр эцэг их одоо тий асран хамгаалагч нь хамгийн түрүүнд харах хэрэгтэй болоод мэдэх хэрэгтэй. Хүүхдийн унлаа өвдгөж шалтлах байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр шаардлагыг бол хариуцсан байгууллага дүүрэгтэй мэдэгдэх хэрэгтэй. Дээр шаардлагын бичиг баримтыг иргэд аж ахуйн нэгж байгууллагууд хүүхдийн тоглоомын талбайг барьж байгуулах засвар үйлчилгээ арчлалт хийхэд мөрдөж ажиллах шаардлагатай. Энэ нь та бидний ихрий бяцхан хүүхдүүдэд болзошгүй эрсдлээс хамгаалах нэн тэргүүний мэдлэгтэй болж өдөр тутмын амьдралдаа хэрэгжүүлэх боломжийг нээж өгөх юм. Хотын шийдэл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараа бид өндөрлөж байна. Хотын хөгжил гагцгүй хүний хөгжлөөр илэрхийлэгдэнэ.